Би энэ бичлэг дээр 500 гаруй хүмүүстэй хамт богд уулан дээр гараад дээр нь үдшилэг хийсэн. Үүнийг зохион байгуулсан 6am Club-даа баярлалаа. Яа, тэгээ бүгд гоё have fun байцгаая. Хоёр камер чинь те. Нэг туслахтай. Yes. Та бүхний харж байгаагаар энэ олон хүмүүс богд уулан дээр гарч үдшилэг хийх гэж мөн нар жаргахыг харах гэж энэ аяллыг эхлүүлж байгаа. Ямар вэ? Guys, би та унгаа ирчихв. Орчин үед gym гэж юу вэ? Гэсэн чинь gym руугаа машинаар очисноо gym дээ очиод алхах гэж. Жинхэнэ gym чинь энэ байна. Энэ олон хүмүүстэй хамт цэвэр агаарт ууланд гарч кардио хийх нь гоё байсан ч гэсэн нэг асуудал гарсан байдаг. Тэр хөөрхий. Тэнд бүр speaker ээ зөөгөө бүр бөөн юм болсон. Тэр speaker зөөх нэг туслая та. Speaker ээ зөөхгүй бол дээшээ гараа party хийнэ гэж байхгүй шүү guys. Болгоомжтойгоорой. И доотлоо болгоомжтой guys. Дууг нь ашиглах гэж оролдсон юм. За энэ дайгүй байна. Жоохон урдуур нь жоохон өрөх юм байна. Араас нь хажууд нь Чаа цааш гарч. За. Оо, nice, nice. Оо, сайхан. Оо! Оо, байж байгаа, байж байгаа. Унаж шүү. Бараг хэрэгжиж шүү. Жоохон баярсан чи. Энэ хэсэг. За. 1 2 3. Хүү. За guys, ёо. Манай speaker зөөж байгаа сэтгэл ямар гоё байна. Оо. За Гоё шүү. Одоо жоохон үлдсэн 100. За дэмжлэг ирсэн манайхаан. Let's go! За дөнгөж гарч сэтгэл. Йоо. Энэ улаан генератор зөөгөөд ёо. А чи зөөсөн юм. Ээ. Өө малгайгаа авахгүй бол толгой эргээ үхлээ. Хөлс мөлс гоожсон. Тэгээ генераторыг хараад байна. Тэр улаан генераторыг зөөлөө. 6 7 хүмүүс нийлж байгаа. Зөөгөөд. Мундаг байсан шүү. Хамт зөөсөн. Нэлээд хүнд юм байна уу? Аймар. Аа бараг аруулаа зүг. Аруулаа ч болсон. Араас жоохон дэмжлэг өг. Араас их хүмүүс. Нарыг хичээрээ. Нар жаргах шүү дээ guys. Бүгдээрээ уулынхаа орой дээр гараад маш их ядарч амьсгаадсан ч гэсэн амраад сайхан эрч хүчээ нэмсэн тэр үед нь би сэтгэгдлийг асуусан байгаа. Oh guys, одоо энэ уулан дээр амжилттай бид нар гарч ирлээ. Бусдаас одоо сэтгэгдлийг асууцгаая. Асууцгаая. За okay. Ууланд гарах сэтгэгдэл ямар вэ? Үнэхээр гоё юм. Энд байгаа хүмүүст нэг гоё хандаж үг хэлээч. Би яг тайтныхаа хүнийг болж байна. Яг нэг тийм өөрхөн тайтны тийм аймар тэр бүр наахараа уйдсан. Тэгээд бүр аймар гоё, би аймар гоё ингээд татна уулзаад бараг шууд сайн ярьсан. оо, hello. За тэгвэл хоёулангаас нэг асуусан. Үүнд явсандаа баярлж байна уу? Бусдад юу гэж хэлэх вэ? Заавал ирээрэй. Ер нь заавал ирэх хэрэгтэй. Ер нь бол дахиад ийм тохиолдох юм бол заавал угаасаа дараа 7 хоногийн хугацаанд бас дараа 7 хоногийн хугацаанд. Okay. Баярлалаа. Би бол унтсан. Камера мэ. За яах вэ? Зөв урьдгаар ирсэн. Nice. За баярлалаа. За баярлалаа. Ганцаараа ирсэн үү эсвэл олон найзуудаа дагуулж ирсэн үү? Надад найз багсаа гэсэн. Ганцаараа ирсэн. Тэгээд аймар их хүнтэй танилцсан. Okay. За. Энд ирсэн сэтгэгдэл ямар вэ? Гоё шүү. Өөр өөр гоё. Өөр өөр. Уул гоё. Ер нь бол гоё шүү дээ. Гоё хүн амьтантай танилцаад тий. Энд байгаа хүмүүс ер нь хэр гоё харагдав. Бөөнөр л яг бөөнөр л яг vibe нийлээд л гоё л. Бөөнөр л нэг vibe тай. Аягүй гоё. Архитай согтууралт байхгүй. 0.6. Ээ дахиад нэмээд хэл. Йоо готголоо. За дээшээ гарч аймар гоё. Аль бүлэг билээ. Энэ бичлэгийг үзэж байгаа хүмүүст хэлэх үг юу вэ? За тэгэхээр бүгд нь уриалаад бүгдээр. Сайн уу хчээ? Асуулт асууя. А хай. Hello. За. Та нөгөө Наранатыг десертийн эгч биш тий? За, тэгэхээр манай Наранати десертийн хийдэг эгч маань энд байна. За. Ууланд гарсан сэтгэгдэл ямар байна? Маш гоё байна. Хараагүй өнцгөө харж үзлээ. Мэдрээгүй мэдрэмжээ мэдэрч үзэж байна одоо л. Яа, тийм л энэ. Айгүй дажгүй. Сая нар жаргахыг бид нар бүгдээрээ харлаа. Нар жаргахыг харах мөч. За, Японы нэг Fuji wall гэж байдаг штэ. Яг тэрийг нэг харж байгаа хэсэг харж байгаа юм шиг л байлаа. Тэгээд яг нар жаргаж байгаа үед бол хэвээ нэг энэ хавийнхын бүх хүмүүсийг мартаал зөөр яг ингээд яг би хаана байгаа гэдгийг ингээд айгүй мэдрээд яа тийм л энэ да. Yes. Okay. Та одоо энэ бичлэгийг үзэж байгаа бүх хүмүүст нэг хандаж гоё үг хэлээч. Энэ ямар хүмүүс үзэх юм бэлээ? Миний үзэгч нар. Тэд нар нэмлээ. Их талаа. А за, Их талаагийн үзэгчдээ бүгдээр их талааг дэмжээрэй. <laughs> Тэгээ мөн дээрээс нь Наранати десертийг маань дагаарай. Бүгдэнд нь айгүй гоё манай Монголд байхгүй маш өвөрмөц амттай зүйлийг зарж байгаа шүү. За, тэгээ мөн их талааг маань дэмжээрэй. За, тийм л энэ да, баярлалаа. Okay. Нээрээ гоё амттай десерт хийдэн шүү. Ямар ч байсан guys, ирсэн бүх хүмүүстээ би дахиад баярлалаа гэж хэлмээр байна. Бүгдэнд баярлалаа. Залуу жишээ. Манайш төв хүчил чадлаа. Уулын орой дээр манайш ингэж мэдрэл муутай шоудаг, мэдрэл муутай нар хаа ч алга. Уулын орой руу 8 том спикер зөөж идэг ийм шоргоол шиг хүмүүс хаа ч алга. За, тэгээ эхлэе эхлэе, DJ drop the beat. Я, бүгдээрээ гараад ирсэн. Бүгд гараад ирсэн. Гарч харахаас өмнө шүдэ ирсэн байна уу? Бүгдээрээ гарч гараад ирсэн. Нүдээ оноо. Two, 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 two. Hey, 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 hey. Guys, өнөөдөр энэ таамаг байна уу? Зөө зүүн рүү гарч ирсэн хэрэг гарч байна уу? Let's go. Бүгдээрээ кибрийн ууны кибрийг филд. Guys, it's not about the place. Хаана чухал биш. Жинтэй байх нь хамгийн чухал шүү. Өнөөдөр найзуудтайгаа ирсэн хүмүүсээ найзуудаа хайрлах хэлээрэй. Хамгийн гоё найзууд чинь өсвөр насны найзууд ч байдаг шүү. Юу ч байгаас найзууд ч. Энэ найзуудыгаа ирээд болсон зочдтой. Шүү. This year we've had to lose our space, we've lost dancing. We've lost the hugs with friends and people that we loved, all these things that we took for granted. We've lost dancing. We've lost dance. If I can live through, we've lost dancing. This next 6 months, we've lost dancing. Day by day, we've lost dancing. If I can live through this, we've lost dancing. What comes next will be marvelous. Ирсэн залуучуудыг дахиад бүгд хайртай шүү. Өнөөдөр авсан мэдрэмжийг хэзээ ч алдаарай. 7 хоногт энэ хэдийгээр ирж өчнөө шүү манайхаа. өөрөө хамгаалах. За guys, Bogd Hike event маань ийнхүү өндөрлсөн байгаа. Одоо ингээд эргээд харахад ер нь бол ямар гоё байсан юм бэ гэж би бол харж байна. Одоо би энэ бичлэгийг ер нь 14 хоногийн дараа эдитлээд гаргаж байна. Яг эдитлсэн өдрөө хугацаагаа бодох юм бол яг 3 өдөр болсон. Яг зав чөлөө гарахгүй байсан болохоор ингэж удлаа тий. Гэхдээ ямар ч эдитлээ дуусгаж чадлаа. Энэ тренд нь дуусах үгүй надад бол хамаагүй. Наадах чинь болоо өнгөрчихсөн шүү дээ. Яг тухайн үед нь гаргахгүй байсан бэ гээд. Надад ерөөс хамаагүй. Тухайн үедээ би тэр ивентэнд гоё бичлэг хийгээд янзлаад эдитлээ тавина гэсэн бодол хүсэл зорилготой явсан. Бас тэр ивентэндээ оролцоод гоё үзэсгэлэнд нь оролцоод нар жаргахыг хараад хүмүүстэй танилцаад гоё хүмүүсээс асуулт асуугаад гоё бичлэг хийе гэж бодсон. Тэгээд энэ зорилгоо бол биелүүллээ. Хэтэрхий удсан ч гэсэн. За тэгээд бичлэг үзээд таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Дараагийн бичлэг удахгүй орж ирэх байхаа. Зав чөлөөг харж байгаад болно. За баярлалаа guys.